Таны амьдралын төлөөх 6 өдрийн Библийн семинар. Бид өдөр тутмын завгүй амьдралд дарагдаж чухал зүйлсээ орхисон байж магадгүй. Гэвч амьдралынхаа зорилго, жинхэнэ аз жаргалын утга учирыг та олсон уу? Энэ семинар нь танд дараах асуултын хариултыг өгөх болно. Нэг дэх өдөр. Бурхан үнэхээр амьд оршдог уу? Бурхан байхгүй гэж хэлье гэвэл байхгүй гэсэн нотолгоог авчрах хэрэгтэй. Яг үүнтэй адил Бурхан оршин байна гэж хэлье гэсэн ч нотолгоо шаардлагадана. Тэрхүү нотолгоог хангалттай өгч чадах Библийн номноос хамтдаа суралцацгаая. Хоёр дахь өдөр бол Библид гардаг олон үйл явдлын талаарх нотолгоогоор дамжуулан Библи үнэхээр үнэн үү гэдгийг шалгаж үзэх өдөр. Магад та бүхэн Библийг нэг ч удаа сайтар судалж үзээгүй хэрнээ эдийн цэцэрлэг, Ноагийн үер зэрэг түүхэн үйл явдлыг үлгэр домог гэж бодож байгаа юм биш үү? Библид гардаг үйл явдлууд бодитоор түүхэнд болж өрнөсөн эсэхийг нотолгоогоор дамжуулан шалгацгаая. Гурав дахь өдөр бол Бурхны сонгосон үндэстэн болох Израилийн түүх болон энэ нь бидэнтэй ямар холбоо хамааралтай болохыг мэдэж авах өдөр. Израиль Бурхны сонгосон үндэстэн мөн эсэхийг юугаар мэдэж болох вэ? 2000 жилийн турш тарж гутарсан тэд 1948 онд тусгаар тогтносон гэдэг гайхамшигтай Израилийн түүхэн дунд Бурхан хэрхэн ажилласан талаар мэдэж авцгаая. Дөрөв дэх өдөр. Цаашдын хүн төрөлхтний түүхэнд юу тохиолдохыг, хүн төрөлхтний түүхэнд төгсгөл байгаа эсэхийг сурах өдөр. Библийн номонд хүн төрөлхтний түүхийн эхнээс эцэс хүртэлх бүх зүйл урьдчилан бичигдсэн байдаг. Тэгвэл тун удахгүй бидэнд ямар зүйл тохиолдох вэ? Тав дахь өдөр бол үхлийн дараах ертөнц оршин байгаа эсэхийг шалгаж, Бурхны өмнө өөрийнхөө хэн болохыг, үхлийн дараа Бурхантай уулзсан хүнд юу тохиолдохыг мэдэж авах өдөр. Хүн бүр ганц удаа үхдэг. Харин үүний дараа юу байгаа бол? Зургаа дахь өдөр бол Есүс гэж хэн болохыг сурах өдөр. Манай эриний өмнөх болон манай эринийг хувааж буюу мэндэлсэн өдрөөр он тооллыг эхлүүлсэн нэгэн хүн. Есүс гэж чухам хэн болоод өнөөдрийг хүртэл олон хүнд ингэтлээ нөлөөлсөөр байгаа вэ? Мөн тэр нэгэн надтай ямар холбоо хамааралтай болохыг мэдэж авцгаая. Бид өдөр бүрийг завгүйгээр өнгөрүүлж байдаг. Гэвч үүнээс болж амьдралынхаа хамгийн чухал асуултын хариултыг бодолгүй амьдарч байж магадгүй юм. Яагаад амьдарч байгаа вэ? Эцэст нь юуг олж авах гэж амьдарч байгаа вэ? Жинхэнэ аз жаргал гэж юу вэ? Эдгээрийн хариултыг Библиэс олж авах боломж танд өгөгдсөн байна. Цаашдын амьдралын төлөөх 6 өдрийн хугацааг энэ семинарт зориулж үзээрэй. Таныг Библийн семинарт урьж байна.